Бүгдээрээ сайн байцгаана уу? Шинэ бичлэгтээ тавтай морил бичлэгээ хийгээгүй нэлээд удсан байна. Тэгээ Christmas-ийн баяр, шинэ жилийн баяр, за тэгээ урьдан жилийн хийсэн зүйлсөө, шинэ төлөвлөгөө гих мэтлэн ер нь явсараа нэлээд завгүй байлаа. Тэгээ би өнөөдөр та нартай болохоор Amanda Bynes гэдэг жүжигчин эмэгтэйгийн талаар ярихаар бэлдсэн байна. Amanda Bynes бол яг Ariana Grande, Miley Cyrus, Selena Gomez гих мэтлэн энэ одуудтай адилхан хар багасаа зурагтны өмнө гарч ирсэн тий жүжиглдэг байсан багасаа од болсон ийм охин байсан. Тэгээд Amanda Bynes-ыг та нар мэдж байгаах маш үзэсгэлэнтэй маш хөөрхөн ийм охин байсан байгаа. Тэгээд ийм хөөрхөн алдартай тэгээд жүжигчин эмэгтэй маань яагаад одоо ийм болчихсон бэ гэдэг талаар өнөөдөр ярьж өгнө. Юуны түрүүнд түүний намтрын талаар эхэлж ярив. Түүнийг Amanda Laura Bynes гэдэг 1986 оны 4 сарын 3-нд Калифорниагийн Ventura гэдэг газар төрөөд Калифорниагийн Thousand Oaks гэдэг газар өссөн юм лээ. 3 хүүхэдтэй айлын хамгийн бага охин болж төрсөн. Аав ээж нь шүдний эмчийн туслах хийдэг ийм хүмүүс байсан. Аманда багасаа ер нь их авьяаслаг, зураг зурдаг байсан, загварын авьяастай, хөгжим сонирхдог, төгөлдөр хуур болон хийлээр бас тоглож хичээлдэг байсан юм лээ. Тэгээ охиныхоо энэ ер нь авьяастай байдлыг аав ээж нь ажиглаад охиныгоо дагуулж яваад зар сурчлагаа болон телевизэд ер нь оруулахаар ингэж хүмүүстэй уулзаад явдаг байсан юм лээ. За үүнийхээ ачаар 1 жилийн дотор нийтдээ 20 гаруй рекламанд тоглосон байдаг. Жишээ нь Barbie, хүүхдүүдийн тоглодог тоглоом, амттан гих мэтчлэн нийтдээ 20 гаруй сурчлагаанд тоглосон байгаа. 1979 оны үед болохоор Comedy Camp гэдэг хүүхдийн комеди ийм шоу болдог байсан юм лээ. Тэгээ энэ шоунд болохоор 9-өөс 16 насны хүүхэд оролцох боломжтой. Ингээд Амандагийн аав ээж нь түүнийг 10 настай байхад энэ шоунд оролцуулаад тэгээ Аманда ч өөрөө маш их авьяастай, тайзан дээр ичээд санаа зовдөггүй. Тэгээ маш хүмүүсийн анхаарлыг татаж чаддаг байсан учраас тухайн үед энэ шоуг үзэхээр ирсэн байсан 2 алдартай хүн байсан. Нэг нь болохоор Brian Robbins гэдэг Paramount гэдэг киноны компани захирал, мөн Nickelodeon гэдэг телевизийн захирал болох залуу байсан. За хоёрдугаар хүн болохоор Dan Schneider буюу Daniel Schneider гэдэг Nickelodeon гэдэг телевизийн продюсер хийдэг бас маш амжилттай ийм алдартай хүн ирсэн байсан. Тэгээд энэ хоёр хүний анхаарлыг Аманда бол татаж чадсан учраас энэ хоёр хүнтэй хамтарч ажиллаж эхэлсэн. Brian болон Danтэй Amanda маань хамтарч эхлээд All That гэдэг хүүхдийн комеди цувралд 1996 оноос 2000 оны хооронд тоглодог байсан. Энэ цувралд тоглож эхэлснээс хойш Амандагийн нэр хүнд бол нэлээд өссөн. За энэ цувралд тоглонгоо 1997 оноос 1999 оны хооронд Figure It Out гэдэг хүүхдийн тоглоом тоглодог шоундаас зэрэг тоглодог байсан. Ингээд ер нь бол телевизээр Амандагийн нэр хүнд бол маш их өссөн. За хүүхэд мөртлөө маш их нэр алдартай болж эхэлсэн. 2000 онд Nickelodeon-ы Kids Choice Award гэдэг ийм шагнал байдаг. Тэрийг хүрчижсэн юм байлээ. Тэгэхээр хүүхдүүдийн дунд бол нэлээд алдартай болсон, шагнал хүртдэг байсан. 1999 онд Аманда 13 настай байхдаа нөгөө Nickelodeon гэдэг телевизийн продюсер болох Danny Schneider-тэй хамтраад Amanda Show гэдэг өөрийнхөө шоу гаргаж эхэлсэн. Энэ шоу болохоор хүүхдийн ийм хошин шоу байсан. Тэгээд энэ Danny Schneider гэдэг хүний талаар бол нэлээд их ярина. За Nickelodeon гэдэг энэ телевиз маань бол нэлээд хил ам дагуулсан телевиз байдаг. Энэ телевизэд ажилладаг байсан хүмүүс хүүхэдтэй зүй бус харьцдаг, хүчирхийлэл үйлддэг, сэтгэл зүйн хүчирхийлэл, биеийн хүчирхийлэл үйлддэг байсан. За тэгээд энд ажилладаг байсан хүүхдүүд бол маш их хохирсон, гих мэтчлэн энэ телевизийн талаар баримтат кино хүртэл гарсан байдаг. Үүнийг болохоор Quiet on Set гэдэг ийм баримтат киногоо хэрвээ та нар сонирхох юм бол би болсон явдал дээр бас энийг ярьж өгч болно. Энэ шоунд оролцож байх үедээ Amanda Taran Killam гэдэг залуутай үерхжсэн юм байлээ. За энэ үйл явдал нь бол 2001 оноос 2002 оны хооронд 1 жил үргэлжилсэн. Тэр үед хамгийн гол нь штэ Аманда 15 настай байсан. Тэгээ энэ залуу нь болохоор 19 настай байсан. Тэгээ насан туршаагүй хүүхэдтэй үерхдэг байсан гэсэн. Тэгээд энэ бас л болохгүй юм болж ирж байгаа. Тэгэд энэ Амандагийн өөрийнх нь оролцдог байсан Amanda Show гэдэг шоу нь болохоор 2002 онд дууссан юм лээ. Тэгээд шалтгаан нь бол үнэхээр тодорхойгүй.
тухайн үед энэ шоуг хариуцаж ажиллаж байсан Danny Schneider гэдэг продюсер нь бол за ер нь бол дуусхийг шууд дуусгасан гэж ялээ. Яг тодорхой шалтгааныг бол ерөөсөө хэлээгүй. Тэгээ үүний дараа Amanda Big Fat Liar гэдэг кинонд дүр бүтээсэн. За энэ кинонд бас дүр бүтээснээс хойш бас л нэлийн амжилттай нэр хүнд нь бол өсөж явж исэн. Ингээд сайхан амжилттай явж байгаад 2003 онд нэг үйл явдал болсон. Аманда штэ тий аав ээжтэй хэлэлгүйгээр өөрийнхөө менежер болон агентлагтайгаа хамтарч ажиллаж эхэлсэн. Тэгэхээр энэ хамтарч ажиллаж байгаа гэдгээ тэр чигээр нь бүр аав ээжээсээ нууцсан гэж байгаа байхгүй. Тэгээ нэг өдөр аав нь болох Rick энэ одоо нууцаар хамтарч ажиллаж исэн гэдгийг мэдээд шууд тэр менежер тэгээд агентлагтай гэрээгээ цуцалж исэн юм билээ. Тэгээ яагаад насан туршаагүй хүүхэдтэй тий аав ээжийнхэн зөвшөөрлгүйгээр гэрээ контрактгүйгээр тий ингээд ажиллаулаад хамтарч ажиллаад яваадсан бэ гэд аав нь бол нэлийн дургуутсан. Мэдээж хэрэг энэ Аманда ч бол насан туршаагүй байсан учраас аав ээж нь охинтойгоо зөвлөлдөж жагаад ямар нэгэн гэрээ контрактын дээр гарын үсэг зурж тэгээ орлого зарлага одоо юу эдийн бүх юмаа тохиролцдог байсан. За аавд нь бол мэдээж хэрэг энэ нь маш их таалагдаагүй. Магадгүй охиныг насан туршаагүй гэдгээр нь далимдуулаад энэ агентлаг болон тэгээ менежер нь бас ингээд ашиг орлого илүү их олоод бага мөнгө төгрөг төлдөг байсан. Тийм магадлал их байна гэдэг ийм одоо бас яриа бас гарч исэн. Энэ явдлаас хойш Аманда ер нь аав ээжээсээ нэлээд зай бариад тэгээ баг ингээд цухтаагаад найз нөхөдтэйгээ илүү их цаг өнгөрүүлдэг болсон. Хамгийн гол нь Амандагийн тухайн үед цаг өнгөрүүлж гисэн найз нөхөд нь өөрийнх нь насны хүүхэд биш харин нөгөө нэг продюсер болох Danny Schneider тэгээ түүний эхнэр Lisa гэдэг эмэгтэйтэй нэлийн цаг өнгөрүүлж гэр оронд нь байдаг байсан мэлээ. Үүнээс болоод бүр ингээд гадуур яриануд гардаг байсан. Яагаад Amanda энэ Danny Schneider гэдэг продюсертайгаа ийм дотно байдаг юм бэ те. Тэгээ бүр энэ Danny Schneider нь Amanda гүрчилж аавна гэсэн яриа хүртэл гардаг байсан. Аав ээжээс нь салах гэж оролдож гинэ гих мэтчлэн ер нь бол олон нийтийн дунд нэлээд шууган болж исэн. За үүнээс болоод Danny Schneider өөрийнхөө нэр хүндийг хамгаалахын тулд нэвтрүүлэгт ороод ярьцлага өгсөн байсан. Үүндээ хэлэхдээ за Аманда бол гэр бүлийнхэнтэйгээ нэлээд сөргөлдөөтэй асуудалтай байдгаа. Тэр тусмаа аавтайгаа асуудалтай байдаг. За аавтайгаа ер нь маргалдаа шүн над руу залгаа тэгээ шөнийн 2-3 цаг залгаад ирээд аваач хэцүү байна инээ тэрэ гэдэг байсан. Тэр үед нь би бол ойрхон өөр хүн явуулаад за тэр хүн бол Амандаг тэ авчраад тэгээ дараа нь цагдаа энтерт дуудлага өгөөд ингээд явдаг ийм үйл явцуд бол зөндөө болж исэн. Тэгэхээр би бол энэ хүүхдийг тэ ингээд өөртөө авах гад ингээд байгаа юм юусаа байхгүй шүү. Угаасаа энэ Аманда чинь гэр бүлтэйгээ маш их асуудалтай гих мэтлээ иймэрхүү юмнууд бол яриа өгж өөрийгөө хамгаалж исэн. 2003 онд Аманда 17 настай байхдаа What I Like About You гэдэг шоунд тоглосон мэлээ. Тэгээ энэ шоунд тоглож явах үедээ жүжигчин Nick Sano гэдэг эрэгтэйтэй хайр сэтгэлийн холбоотой болсон. 17 настай гэхээр бас л насан туршиг байсан. Тэгсэн мөртлөө энэ залуу нь болохоор тухайн үед 24 настай юм залуу байсан байгаа. За тэгээ энэ залуутай бол нэг их удаагүй 1 жил үерхэд 18 нас хүрээд салсан байдаг. Ингээд 2006 онд She is the Man гэдэг кино тоглосон. Энэ киног та нар санаж байгаа Channing Tatum мөртлийн кино тоглосон байдаг. Тэгээ энэ кинон дээрээ Аманда болохоор эрэгтэй хүн болж жүжиглэж байгаа байдлаар энэ дээр гардаг. Тэгээ энэ кино бол маш их амжилттай болсон. За энэ киногоор далимдуулаад Амандагийн нэр хүнд бол нэлээд өсөөд ашиг орлого нь ихсэжсэн. Гэхдээ энэ кино тоглоод айгүй амжилттай байлаа гэж үзэгчид бид нар бол харж исэн бол тухайн үед Аманда энэ кинонд эрэгтэй хүний дүр бүтээгээд эрэгтэй хүн шиг хувцаслаад эрэгтэй хүн шиг энэ кинон дээр харагдчихсэн байдалтай үнэхээр дургүй байсан гинэ. Үүнээсээ болоод кинон тоглосноос хойш 4-6 сарын хугацаанд гүн хямралд буюу гүн сэтгэлийн хямралд орсон юм билээ. За энийг бол хүмүүс тайлбарлахдаа жишээ нь ингээд транс хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ гаднаасаа болохоор эрэгтэй хүн шиг харагддаг. За яг дотроо болохоор өөрөө эмэгтэй юм шиг мэдэрдэг тийм ээ. Тэгсэн мөртлөө ингээд гадуур явхдаа за эрэгтэй хүний хувь зөмсөөд яг эрэгтэй хүн шиг хаашлаад явдаг. Гэхдээ тэр нь хизээж өөрт нь таалагддаггүй. Тэгээ айгүй хэцүү байдалд ордог. Тэгээд тэгж эрэгтэй хүн шиг аялж байгаадаа дургүй байдаг гэж байгаа. Тэгээ яг тэрнтэй адилхан Аманда болохоор энэ кино тоглож байхдаа эмэгтэй хүн мөртлөө эрэгтэй хүний хувь зөмсөөд эрэгтэй хүн шиг харагдаад тэгээ эрэгтэй хүн шиг аялж байгаадаа үнэхээр дургүй байсан гэж байгаа. Хэдийгээр энэ нь ажил нээсэн ч гэсэн үүнийг бол маш хүн дээр хүлээж авсан юм л дээ. Тэгээ энийг болохоор gender dysphoria гэдэг юм лээ. Тэгээд ер нь бол ингээд хүүснээсээ болоод сэтгэл готролд орох гэх юм уу те. Өөрийнхөө одоо энэ байж байгаа хүүсэндээ дурггүй байгаа гэлж байгаа гэсэн үг.
Тэгээ энэ явдал нь бол транс хүмүүст бол маш их тохиолддог. Харин тухайн үед Аманда энэ кино тоглож байгаа үед эрэгтэй хүний дүр бүтээгээд энэ явдлаасаа болж бүр нэлээд гүн хүнд те сэтгэл санааны хямралд орсон гэдэг ийм мэдээлүүд явсан. 2007 онд Аманда Hairspray гэдэг musical comedy-д тоглосон. За энэ нь бас нэлийн амжилттай болоод нэр хүнд нь өсөж ирсэн байгаа. Тэгээ 21 нас хүрээд Аманда Steve & Barry's гэдэг одоо компанитай хамтарч агаад өөрийнхөө ийм хувцсны брэндийг гаргаж ирсэн. Энэ хувцсны брэнд нь болохоор тийм актер үнэтэй брэнд бол ерөөсөө биш, хүмүүс бол худалдан авах боломжтой, боломжийн үнэтэй ийм хувцсны clothing line гаргаж ирсэн. За тэгээ энэ компани харамсалтай нэг их удаагүй урчсан. Үүнээсээ болоод энэ одоо хувцсны бизнес хийн гэдэг те хувцс загварыг сонирхдаг энэ юм нь бол бүтлгүүцсэн байгаа. Тухайн үед Amanda Family Guy гэдэг одоо хөгжилтэй ийм одоо цуврал хийдэг та нар магадгүй үзчихсэн байх. Тэрний одоо дуу оруулагчаар ажилладаг байсан Seth MacFarlane гэдэг залуутай үерхдэг байсан мөлий. За 21 настай байсан мөртлөө энэ залуу нь бол тухайн үед 34 настай байсан. Тэгээ Амандагийн энэ сонирхдаг, үерхдэг ер нь хайр сэтгэлийн холбоотой байсан хүмүүс дандаа ер нь юм нэг өөрөөс нь ах хүмүүс байгаад байгаа. 2007 он бол Холливуудын эмэгтэй одуудын хувьд нэлээд одоо хар жил болж өнгөрж исэн. Тэр жил Britney Spears үсээ хусуулж исэн. Anna Nicole Smith чин харт амх хэтрүүлэн хэрэглээд тэгээд нас орж исэн. За Paris Hilton 23 хоног шоронд орж исэн. Lindsay Lohan нөгөө мансууруулах бодисынхоо гарахын тулд эмчилгээнд явж исэн. За Vanessa Hudgens-ийн нүцгэн зураг 2007 онд гарч исэн. Гих мэтчлэн ерөөсөө энэ Холливуудын эмэгтэй жүжигчин энэ одуудын хувьд бол нэлээд хар жил болж өнгөрч исэн. Amanda Bynes-ийн хувьд 2007 онд энэ Холливуудын эмэгтэй одууд хил амд орооцолж исэн. Энэ үйл явцад нь бол оролцоогүй. За тухайн үед ярьслага өгтөө би бол архит арсан дурггүй, ер нь архинд дурггүй, хамтанд дурггүй. Тийм ч учраас би ингэж гарч ордоггүй, уудаггүй гэсэн ийм ярьслага өгсөн байлээ. Тэгэхээр Amanda Bynes тийм одоо цэвэрхэн те ямар нэгэн алдаа дутагдaltaгүй тийм эмэгтэй юм уу гэхээр бас тийм биш юм шиг байна. Амандаг жоохон байхад нь хамт All That гэдэг ийм цувралдаас тоглож исэн Chelsea Brummett гэдэг эмэгтэй Амандагийн талаар ярьслага өгтөө. За Аманда бол нэлээд тийм хүйтэн хүндий, нэлээд санаатай тий өөр хүмүүс өөрийнх нь жинхэнэ зан төрхийг мэдчихгүй дээ гэж маш их санаа зовоод ер нь санаатай ийм хүнд хариулт өгдөг ийм хүмүүс байдаг штэ тий тийм хүмүүс тий ямар нэгэн асуулт асуух юм бол дандаа ингээд нэг тодорхой хариулт өгөнгүүтээ дахиж тухайн хүн өөрийнх нь талаар мэдэх боломжгүй тий ийм хаагдмал болчдөг ийм хүн байсан. Улаан хивсний ёслол дээр Lindsay Lohan гараад ирэх юм бол Amanda ингээд айгүй сонин байдалд ороод бүс гизгийн янзлал би яаж харагдаж байгаа бол гэл гиг минийд ингээд өөртөө амар анхаарал ирдэг гинэ. Тэгэхээр энэ кино урлагт болохоор Amanda номер 1 юм уу те хамгийн шилдэг нь байж чадахгүй байсан учраас тэрэндээ нилээн одоо шаарлахад те ер нь их дотуур тамиртай санаатай ийм тийм хүн тэгээд ер нь ингээд гаднаас нь харахад хөөрхөн ийм аятайхан юм мөртлөө яг үнэндээ хүйтэн хүнтэй айгүй тийм санаатай тийм эмэгтэй гэж энэ цуг кинонд тоглосон Chelsea Brummett гэдэг энэ хүн хэлсэн байт юм лээ. Эдийгээр Amanda Bynes архит арс хэргэлдэггүй, архинд дургүй байсан ч гэсэн 16 настай байхдаа харт амх хэргэлж ийсэн юм байлээ. Тэгээ яг тэр үедээ бол бүрэн одоо тэгээ донтоод орчоогүй гэхдээ хэргэлдэг байсан. За энэ харт амхиа хэргэлж байгаад тэгээ сүүл рүүгээ бүр хүчтэй харт амхи болох хэргэлж үзсэн гэсэн. За хэргэлж үзээд тэгээ нөх их тийм одоо өөрт нь тэгээ мансууруулах үйлчилгээ явуулахгүй байсан болохоор нь удалгүй хэрглэхээ болсон гэж ярьцлага өгсөн байлээ. Энэ үед олонний алдартай хүмүүс Adderall гэдэг тураах юм болон ер нь турхаа байхад тусалдаг юм байсан юм л та. Тэр имийг олж авч ер нь хэрглэж ийна гэсэн яриануд гарч ирсэн. Тэгээд Amanda болохоор энэ нэмийг олж авахаар сэтгэл засалч дээр очоод худлаагаасаа ADHD буюу миний анхаарал ингээд төвлөрдөггүй, юмыг ингээд тууштай ингээд анхаарлаа төвлөрүүлээд хийгээд хэцүү байдгаа гэж худлаа жүжиглэж агаад энэ нэмийг бичүүлж авсан юм лээ. Тэгээ энэ нэмийг бичүүлж аваад тэгээ хэрглэж эхэлсэн гэж байгаа байхгүй юу. За Америкт бол энэ зүйл маш их байдаг. Тэгээ Америкт худлаагаасаа эмчтэр очиж байгаад би ADHD буюу тэгээ анхаарал маань ерөөсөө төвлөрдөггүй, ажлаа хийхэд юм сурахад маш их хэцүү байдаг гэх мэтчлийн юм ярьж одоо жүжиглэснээр одоо ийм эмнүүд бичүүлж авдаг. Тэгээ энэ эмнүүд нь болохоор
нэг бол ингээд турхай байлгахад тусалдаг ч юм уу. За дээрэс нь ADHD-гийн энэ эмнүүд чи ихэхтэй хүнийг ингээд хичээл номоо хийж явах ч юм уу ажлаа хийж явах маш ингээгээ бүр солиотой ингээ хүчтэй болгодог гэж байгаа байхгүй анхаарлыг ингээд нэг юмд хандуулаад тэгээд миний таньдаг нэг хүн хүртэл яг ингэж худлаа ярьж байгаад энэ нэмийг авч исэн. Тэгээд одоо болохоор ажил дээр бүр ингээ үнэхээр солиотой хідэн цаг ингээд бүр ингээд хамаг анхаарал нь ажилдаа төвлөрөөд ингэж хийдэг аахгүй. Тэгэхээр худлаа ярьж ингэж ийм бичүүлж авдаг хүмүүс амар их байдаг Америкт. Яг тэр байдлаараа энэ Амандаваас бичүүлж аваад тэгээд энэ имийг маш их хэрэгэлдэг болсон юм лээ. Тэгээд бүр хэтрүүлэн хэрэглэснээсээ болоод 2011 онд Hall Pass гэдэг кинонд дүр үтээж авах үедээ энэ Adderall гэдэг имиж ажиллаад байжсэн гинэ. Тэгээд энийг маш их ажиллаад хэрэглэснээсээ болоод бүр мансуураад тий кинонд тоглож явах үедээ нөгөө кинон дээр хилдэг үг мөгнүүдээ цээжилж чадахгүй бүр анхаарал нь эсэргээр бүр ингээд төвлөрч чадахгүй сонирн байдалд орж исэн гэсэн мөр маш ингээд одоо зүрх нь ингээд хурдан цогцлоод тэгээд ингээд анхаарал нь төвлөрч чадахгүй ажилдаа төвлөрч чадахгүй бүр хэцүү байдалд орж исэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр Аманда бол энэ ямиг авснаас хойш бүр хэтрүүлэн хэрэгэлдэг байсан. Өөрөө угаасаа ADHD буюу анхаарал төвлөрдөггүй ийм эмгэгтэй хүн биш байсан учраас тэрэн дээрээ нэмээд ийм хүчтэй ийм хэрэглээд унсан чинь нөө ажил төрлөө хийхэд нь хүртэл энэ маш ихээр нөлөөлдөг байсан. Үүний дараа Аманда Easy A гэдэг кинонд тоглосон. Тэгээ энэ кинонд тоглосныхаа дараа энэ кинонд тоглосон ер нь өөрийнхөө жүжиглэлт, байгаа байдал, тэгээ хувцаслалт бүх юмыг үзээд надад ерөөсөө таалагдахгүй байна. Би ерөөсөө сайн жүжиглэж чадахгүй байна. Би ер нь кинонд тоглох карьераа үүгээр дуусгая гэж шийдсэн юм лээ. Ерөөсөө өөрийнхөө энэ кинонд тоглосон байдалтай юмнуудыг бүр ингэж үзий ятаадсан гэж байгаа байхгүй. Ерөөсөө сэтгэл хангалуун байгаагүй гэсэн. Тэгээ яг энэ үедээ болохоор Аманда хар тамхинаас нэлийн хараад болчихсон байсан. Байнга хэргэлдэг байсан. За энэ явдал нь бол энэ кинонд хитийгээр сайн тоглосон ч гэсэн өөрийгөө тэг бодитоор үнэлэх энэ шийдвэр гаргах юунд нь бол маш их энэ хар тамхин нөлөөсөн гэж ярьдаг юм лээ. Үүнээсээ болоод дөнгөж 24 настай байхдаа Twitter дээрээ за би одоо дахиж жүжиглэхгүй энэ жүжиглэх карьераа би үүгээр дуусгаж байна. Би бол үнэхээр жүжиглэхийг хүсэхгүй байна. Энэ зүйлийг би хийхийг хүсэхгүй байна гэж хэлээд одоо кинонд тоглохоо болсон байдаг. Яг ингэж жүжиглэх карьераа дуусгаснасаа хойш Аманда бол ер нь буруу хүмүүстэй нийлж эхлээд нөгөө хар тамхи хэрэгэлдэг байсан те донтож эхэлсэн зүйл нь бол бүр улам хорцотмол байдалтай болж эхлээд гэрээсээж гарахаа байсан. Гэртээ ерөөсөө хар тамхи татна. Эсвэл телевизээр үзнэ. За эсвэл бол Twitter-ээр ороод галзуу солиод юмнууд бичиж ер нь олон нийтэд ингэж түгээдэг байсан. Тэгээд Аманда Байнсийн Twitter-ийн юунууд бол нэлээд бас ингээд хүмүүсийн дунд анхаарал татаад тэг хил ам дагуулдаг. Яа тэгэхээр ерөөсөө химийн те энгийн хүний шиг юм бол Twitter дээрээ бичдэггүй. Дандаа хүн амьтны дургу өргөдөг ч юм уу, энэ ч одоо яач авэ гэж бодмоор юмнууд бичдэг байсан. Аманда Байнс машинтай холбоотой зөрчил гаргасан гэдгээр бол нэлээд хил ам дагуулдаг. Хамгийн анх 2012 оны 3 сард Лос Анжелест машина барьж явах үедээ утсаа ашиглаж яагаад цагдаад баригдсан. Тэгээ тухайн үед цагдаа нь бол ингээд торгуул одоо бичээд явах гэжсэн чинь би одоо завгүй байна. Дараа нь ирж уулзъя гингуудаа шууд машина унаад цухтаад явцсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд дараах өдөр нь цагдаагийн газар ирээд тэгээд торгуул энтраа төлөөд явсан юм билээ. За ингээд удалгүй дахиад 1 сарын дараа буюу 4 сарын 4-нд мансуурсан байх үедээ жолоо барьж агаад баригдсан. За 5 сард нь машин мөргөөд цухтаад баригдсан. 6 сард нь дахиад мансуурсан байх үедээ машин барьж агаад баригдсан. Үүний дараа Аманда Twitter дээр би мансуурсан байх үедээ жолоо бариагүй. Би хүний машиныг мөргөж зүхтаагүй. Тэгээ намайг ингээ баривчилсан цагдааг ажлаас нь халаач гэд Барак Обамаг одоо тааглаад Twitter бичсэн байсан. Тэгээ хүмүүсийн Twitter-ийг үзчихэд Аманда Байнс ч одоо жоохон юмтай юм шүү. Тэгээ юу яриад байгаа юм бэ гэд бас нэлийн шүүмжлэл хүрчижсэн. Дараагийн өдөр нь Аманда бол шүүх хурал дээр очоогүй. Өөрийн өмгөөлөгчөө явуулаад би бол ямарч буруугүй гэдэг үгийг бол хэлүүлж ирсэн байлээ. Ингээд 8 сарын 4-нд дахиад өөр хүний машиныг мөргөөд зугтсан. За энэ мөргүүлсэн машин нийтдээ $800 илэгдэл хүлээсэн юм билээ. Тэгээ тухайн үед машин мөргчөөд шууд цагдаа дуудаад тэгээ даатгалын компани дуудаад асуудлыг шийдэхийн оронд зугтаад явчихдаг нь айгүй сонин заяа. Тэгээд энийг бүр дахин хийгээд байдаг юм бүр хүмүүс яагаад ингэж байгаа юм бэ гэд бүр тэгээд олны танил хүн мэдээж ирэг даатгал дуудаа цагдаа дуудаад асуудлаа тэр дор шийдсэн бол заавал асуудлыг ийм байдалд хүрэхгүй байсан. За тэгээд 8 сарын 20-нд нь дахиад машин мөргсөн.
Зүгээр 16 хоногийн дараа л дахиад машин мөрөгчөж байгаа байхгүй юу. Тэгээ 9 сарын 4-нд нь болохоор нөгөө 4 сард болон 8 сард тэгээ машины зөрчил гаргасан, машин мөргөө зогссон гэдэг хэрэгээсээ болоод шүүхтэр ял авсан юм лээ. Ингээд ер нь бол замын цагдаагийн газраас энэ Аманда Байнес гэдэг хүн чинь маш их олон зөрчлүүд гаргаад ийнэ гэдгийг ажиглаад 9 сарын 6-нд ер нь жолооны эрхийг хассан юм лээ. За хассан байхад нь 3 хоногийн дараа буюу 9 сарын 9-нд машиныхаа урдлын гэрлийг асаалгүйгээр машин барьж явж байгаад баригдсан. За тэгээд болоогүй дахиад 9 сарын 16-нд нь жолооны үнэмлэхгүй хэрнээ BMW машиныг барьж явж байгаад баригдаад нөгөө машиныгаа цагдаад ачуулаад ингээд асуудалд орж исэн байхгүй юу. Тэгээд за одоо арайчтэй гэж бодтол дахиад 5 хоногийн дараа буюу 9 сарын 21-нд нь дахиад үнэмлэхгүй жолоо барьж байгаад цагдаад баригдсан. Ингээд машинтай холбоотой зөрчил нь бол үүгээр дууссан. Үүний дараа Холливуудад алхаж явж байхад нь папараццигийн залуу бол ингээд зургийг ингээд зөвшөөрөлгүйгээр аваад бичлэгийг хийгээдсэн. Тэгээд эхлээд бол Аманда элдгээр миний зургийг бити аваач, миний бичлэгийг бити аваач гэд гуйсан боловч бүр зогсохгүй ингээд аваад бичлэгийг хийгээдсэн. Би айгүй муухай харагдаж байгаамаа, бити тэгэлдэ гэж хэлсэн. Сүүл рүүгээ бүр уур нь хүрээд нөгөө папараццигийн залуугийн камерыг нь булааж аваад хумсаараа ингээд хүзүүрөнд бас шигтгээд ингээд жоохон гимтээсэн мэлээ л дээ. Тэгээ үүнээсээ болоод бас нилээн бас хил амд орооцолцсон. Amanda Bynes Twitter дээр нилээн идэвхтэй. Тэгээ солиотой твитерүүд бичдэг гэдгээр бол нилээн алдартай. За түүний бичсэн твитерүүдээс хэлж эхлэе л да. Нэгдүгээрт нэг хүнд бол маш их хайртай, би чамдаа одоо хүртэл хайртай хിവэрэ шүү гэдэг ийм твитерийг бичсэн байсан. Тэгээ олны танил хүмүүртлөө хайраа зарлаад Twitter дээр бичнэ гэхээр айгүй сонирм байгаас Холливуудын одууд бол Twitter дээр ямар нэгэн постлогтой нилээн болгоомжтой тийм албан ёсны байдалтай постлдог бол Аманда бол би чамдаа хайртай шүү, хайртай хэвээрээ байгаа шүү гэж постлсан байсан. За дараа нь гаж хүмүүсийн талаар үзэл бодлоо бол маш их постл бичсэн. Гаж хүмүүс бол ийм байдаг, би ийм хүмүүсийг гаж хүмүүс гэж боддог гэх мэтчлээ. За дараа нь маш их анхаарал татсан зүйл нь болохоор би хар хайртай залуучуудад маш их дуртай. Хар хайртай залуучууд бол үнэхээр хоот халуухан шүү. Энэ дээрээ бичсэн постууд байсан. За дараа нь дуучин Drake-ийг надтай унтаач надтай унтаач гэдэг бол шууд зорилгоор нэг тиймэрхүү юм бичиж тавьсан байсан. За энээс болоод асаа Drake дуртай байна да. Энэ Drake-ийг ингэж бичээд тахтай яах вэ тэгээд бас хүмүүс бол нилээн шуугаад явж исэн. Miley Cyrus-ийг чи маш их царай муутай. Barack Obama буюу тухайн үед ерөнхийлөгч байсан хүн. За түүний эхнэр Michelle Obama-г хоёулаа царай муутай шүү гэд бичсэн байсан. Бүр одоо яагаад тэгж хичээд тийм үү мэдээ. Дараа нь Rihanna руу хандсан ийм постууд хийж эхэлсэн байлээ. Rihanna-г болохоор чи дандаа ингээд цагаан хайртай хүн шиг ингээд жүжиглдэг. Цагаан хайртай хүн шиг харагдах гэж хичээх болгондоо чи царай муутай харагддаг штэ. Чи угаасаа царай муутай штэ нээдрийг битцсэн байсан заяа. Тэгээд тухайн үед чинь нөгөө Rihanna, Chris Brown нөгөө нэг зодуулж исэн штэ тий. Тэр үед нь Chris Brown чамайг хангалттай хөөрхөн биш болохоор чинь зодсон байхгүй юу гэд бүр Twitter дээр битцсэн байсан. Бүр арай дэнд байгаас тэгэхээр яг хоо яалтчгүй хүмүүс тэр үед нь бол инээгээд дог тохуу хийгээд өнгөрж исэн ч гэсэн яг энэ бол эрүүл бус хүний бичиж байгаа юм байхгүй яг үнд бол энэ хүний сэтгэц бол эрүүл биш байгаагийн шинж. Твиттерүүдийнхэн солиотой постууд бол үүгээр дуусахгүй бүр маш олон байдаг юм лээ. Хэрвээ та нар сонирхох юм бол Twitter руу ороод одоо бол X гэж байгаа штэ тий X руу ороод ингээд үзэж болно. Бүр амар сонь юмнууд бас зөндөө бичсэн мэлээ. 2013 оны 5 сард Аманда Нью-Йоркт байдаг өөрийнхөө орон сууцанд байхдаа өвс татсан. Тэгээд тэр нь бол маш их үнэртэй ингээд ирсэн байгаа. Тэгээд тухайн байранд нь ажиллаж исэн ажилт нь бүр санаа зовоод цагдаа дуудсан юм лээ. Цагдаа нар ирээд Амандагийн хаалгын тогсон жон Аманда болохоор ингээд шар парик зүүцэн. Тэгээ өрөөнөөс нь бүр дүүр утаа гарч исэн гэж байгаа байхгүй. Тэгээ мэдээж хэрэг өрөөнөөс нь нил өвсний үнэр үнэрчижсэн. Хард амигт татсан гэдэг нь бол тодорхой байсан байгаа. Тэгээ тухайн үед цагдаа нар гэрт нь байсан тий өвс татдаг юм шил. Наа чи юу юм ингээд асуусан чинь шууд тэр шилийг аваад цохороо гаргаад шидсэн гэж байгаа. Тэгээ хамгийн гол нь тэр орон сууцны доор байна штэ тэгээ зүгээр энгийн хүмүүс алхаад явж исэн байхгүй бүр амар аюултай байгаа. Тэгээд доор нь алхаад явж исэн хүмүүс бол гимтгэхээрээсээ азар бол хүмүүс гимтээгүй. Тэгэд өөрөө болохоро тэр шилийг те зүгээр ваар штэ гэж хэлсэн. Хэрвээ зүгээр ваар байсан бол яах гээд гаргаа шийдсэн тийм үстэй. Энэ бол
зүгээр баар агаагүй мэдээч хэрэг нөгөө харт аим хөвс татдаг юм шилнээс юм бэлээ. За үүнээсээ болоод Аманда Байнс тамхиг гэртээ хадгалж исэн, байлгаж исэн. За тэгээ хэргийн нотлох баримтыг устгах гэж оролцсон. За мөн аюултай үйлдэл хийсэн буюу нөгөө цонхоор юм гаргаж шидсэн гэдэг ийм 3 зүйл ангиар бол шүүхтэр дуудагдсан байгаа. Үүний дараа Аманда Байнс Калифорниагийн Thousand Oaks байдаг нэг байшингийн гадаа гал тавих гэж байгаад баригдсан. За азаад нэг залуу тухайн үед машин барьж явж байгаад Амандаг хараад тэгээд тусалсан юм билээ. За тэр залуугаар шууд цагдаа дуудаж өгөөд тэгээ цагдаа нар ирээд Аманда Байнсаас яагаад энэ байшингийн гадаа гал гарах гэж оролцсон юм бэ гэж асуухад бол хариулахгүй байсан. Дээрээс нь Аманда тэр байшингийн эзнийг бол таньдаггүй байсныг мэдээд цагдаа нар шууд за энэ эмэгтэй бол сэтгцийн хувьд эрүүл бус эмэгтэй хүн байна гэд шууд сэтгцийн эмнэлэгт хэвтүүлсэн. Тэр байшингийн эзэн нь хүртэлтэй Аманда Байнсыг бол би юусаа таньдаггүй. Тэгээ ямар азар тэр машин барьж явж исэн залуу Амандаг болиулаад ингээд тусалсан юм ээ. Манай одоо байшинд болон ер нь ингээд орон сууцанд ямар ч гэмтэл бол учраагүй. Үнэхээр азтай байлаа гэд өөрөө бас ярьслага өгсөн байлээ. За энэ явдлаас болоод ер нь Амандагийн ээж аав нь охиныгоо ер нь болохоо ойлцсон байна гэдгийг ойлгоод шүүхэд тэгээ Амандагийн өмнөөс шийдвэр гаргах хүсэлтэд тавьсан. За энэ бол Америкт бас нэлээд байдаг. Та Бритни Спирсийн кейсийг бас сонсч ирсэн байх. Тэгээ сэтгэл зүйн хувьд тогтворгүй ямар нэгэн шийдвэр гаргах боломжгүй учраас за түүний өмнөөс эцэг эхийн ч юм уу хин нэгэн асран хамгаалагч нь бүх шийдвэр гаргах юм одоо эрхийг шүүхээс хүсдэг юм билээ. За энэ эрхийг авахын тулд мэдээж хэрэг Аманда Байнс бол сэтгэл зүйн хувьд дүн шинжилгээ хийж үзээд за энэ хүн үнэхээр одоо сэтгцийн хувьд эрүүл бус байна солиотой байна. Тийм учраас аав нь ч юм уу ээж нь ч юм уу Амандагийн талаар бүх шийдвэрийг гаргах боломжийг олгоно. Дээрээс нь энэ нь бас нөгөө санхүүтэй холбоотой бүх шийдвэрийг бас оруулсан байдаг. Ягаад Амандагийн аав ээж нь энэ Амандагийн талаар бүх шийдвэрийг гаргах санхүүгийн бас зохицуулах энэ эрхийг авахыг хүссэн мэ гэхлээр тухайн үед Аманда дансандаа бол $4 сая байсан. Гэхдээ маш богино хугацаанд 1.2 сая долларыг бол үрчгсэн байсан байгаа. Тэгээ энэ 1.2 сая долларыг юунд үрсэн нь бол ерөөсөө мэддэхгүй байгаа. За тэгээ 6 сарын 4-нд $100,000 бас үрсэн байсан. Тэгээ 7 сарын 2-нд дахиад данснаас $100,000 гаргаад үрчгсэн байсан. Энэ нь бас юунд үрсэн ерөөсөө мэддэггүй. За Амандагийн аав ээжийнхэн таамаглаж байгаагаар болохоор мэдээж хэрэг тодорхой хэмжээний их мөнгийг бол хар тамхиндаа зарцуулсан байхаа гэж таамагласан. Тэгээ урд нь Аманда аав ээжтэйгээ ярихдаа би Нью-Йоркоос Калифорни хүртэл таксидж ирсэн гэж хэлжсэн. Тэгэхээр тэр нь бол бас үнэн байж магадгүй гэж ярьж илээ. Тэгээд сүүлийн үед Аманда гэртээ байхдаа галаас хамгаалах юм хамгаалт байдаг. Түүнийгээ ингээд алчуураар нуудаг, цонхоо битүүлж хаагаад папараццийн өөрийнх нь зургийг авах үедээ бичлэгийг хийх үедээ гэдгээс маш их айж юм одоо бүр сэтгэл зүйн хувьд тогтворгүй болж ирсэн юм элэ. Тэгээ өөрийнхөө гадаад үзэмж болон байгаа байдалтай бүр дургүй болоод өөрийгөө дандаа царай муутай гэж хэлдэг. За дээрэс нь бусад хүмүүсийг бас царай муутай гэж хэлдэг ийм одоо зүйлүүд гарч эхэлсэн. Тэгээ үүнээс болоод Амандагийн аав ээж нь бол энэ шийдвэр гаргах бүрэн эрхийг нь авахыг хүсээд шүүхэд бол хүсэлтэд тавьсан. Ингээд эмч Амандатай уулзаад дүнэлт хийгээ тест аваад үзэхэд шизофрентэй юм байна гэдгийг тогтоосон. За энэ нь болохоор нөгөө сэтгцийн өвчтэй буюу за дээрэс нь бас bipolar disorder гэдэг нь шүү дээ bipolarтай юм байна гэдэг юм одоо дүнэлтийг хийсэн юм байлаа. Тэгэхээр сэтгцийн хувьд бол юм хуваагдах за тэгээд сэтгэл зүйн хувьд тогтворгүй өөрөө шийдвэр гаргах боломжгүй байна гэж үзээд Амандагийн аав ээж нь өмнөөс нь бүх шийдвэрийг гаргахын эрхийг авсан. Ингээд Аманда бол сэтгцийн эмчилгээ бол хийлгээд нэлээд дажгүй болоод урд нь нөгөө дизайнер болъё гэдэг хүсэлтэй байсан болохоор загварын институтэд хүртэл ороод ингээд суралцаад явсан юм байлээ. За ингээд азар 2014 оны 4 сард жолооны үнэмлэхээ дахин авах хэрэгтэй болсон. За энэ үнэмлэхээ аваад тэгээд ээжийнх нь охиныхоо өмнөөс шийдвэр гаргадаг энэ эрхэн хүртэл энэнгээр дуусгар болсон юм байлээ. Тэгэхээр ментали буюу сэтгэл зүйн хувьд бол нэлээд тогтвортой болоод ажгүй болж ирсэн гэсэн. Харамсалтай энэ сайхан явдал нь удаан үргэлжлээгүй. Жолооны үнэмлэхээ аваад 6 сарч болоогүй. Дахиад согтуугаар жолоо барьж байгаад баригдсан. Тэгээд эрхээ дахиад хасуулсан. Ингээд болоогүй 2014 оны 10 сард
нөгөө сурж исэн дизайнерын сургуулиас хөөгцөн. Шалтгаан нь юу байсан бэ гэхлээр хичээлээ байнга тасалдаг байсан. Хар тамхи татаад хичээлдээ суудаг байсан. За тэгээ хичээл дээр байхдаа ер нь тэгээ багштайгаа эсвэл сурагчдтай нэлээд маргаан хийдэг байсан. Гив гинэт ингэж чанга инээгээд янз бүрийн авир гаргадаг байсан. Гэрийн даалгавраа ерөөсөө хийхгүй бусдад мөнгө төлж жагаад гэрийн даалгавраа хийлгдэг. За шалгалтын дээр байнга хуулдаг байсан. Гэх мэт шалтгаанаас болоод сургуулаасаа хөөгцөн. Үүгээр зогсохгүй Twitter дээрээ аавынхаа талаараас нэлээд эвгүй постыг оруулсан. Манай аав намайг баг байхад дандаа царай муутай гэдэг байсан. Тэгээ сэтгэл зүйн болон тэгээ биеийн хүчирхийлэл байнга үйлддэг байсан гэж бичсэн. За энэ үед нөгөө ээж нь Амандагийн тэ холбогдлолтой шийдвэрийг гаргахаа болчихсон байсан учраас тэ Twitter дээр юу бичихгүйг болоо ээж нь хянах боломжгүй байсан. Тэгээ ээж нь бол шууд энэ Twitter-ийн постыг нь үзчихээд за манай нөхөр бол тийм юм хийж байгаагүй, хизээч хүнд бол ийм биеийн хүчирхийлэл, сэтгэл зүйн хүчирхийллийн төр учруулж байгаагүй. Амандагийн нөгөө сэтгэл зүйн докторгүй байгаа учраас энэ янз бүрийн юм бичээд ийна гэд өөрөө ингээд залруулга тэг мэдээлэл бол олон нийтэд хүргэж исэн. За удалгүй Аманда бас энэ Twitter өөрөө устгаад би буруу юм биччихлээ. Манай аав хизээч тэгж байгаагүй гэд нэг тиймэрхүү юм биччихсэн байсан. Дараа нь юу болсон бэ гэхлээр дэлгүүрээс хулгай хийж агаад баригдсан. За клубт нэг эмэгтэй хүнтэй маргалдаад тэгээ тэр эмэгтэй хүнийг бүр мааччихсан байсан. Онгоцны буудал дээр зүй зохисгүй ажиллаж байгаад хөөгцөн. За гив гинэт данснасаа маш их хэмжээний мөнгө аваад танихчгүй хүндтэй брендийн юмнууд худалдаж авч өгж мөнгөө үрж эхэлсэн. Үүнээс болоод ээж нь бол дахиад шүүхэд хандаад тэгээ охиныхоо өмнөөс би шийдвэр гаргахыг хүсэж байна. Одоо ийм үйлдэлүүдийг гаргаад ийна гэд ингэж хүсэлт тавьсан юм байлээ. Энэ хүсэлтийн үр дүнд шүүхээс ээж нь бол тэгээ охиныхоо өмнөөс шийдвэр гаргах эрхээ авч чадсан. За үүнээс хойш Аманда бол телевизийн нэвтрүүлэгт ороод амьдралд нь ер нь ийм зүйлүүд тохиолдож байгаа. Одоо бол загварын сургуультай дахиад орсон байгаа. Тэгээ хөөгцөн сургуультай дахиад ороод 2019 онд сургуулаа төгссөн энэ дээрээгээд өөрийнхөө амьдралд болж байгаа зүйлийг бол нэвтрүүлэгт орж ярьсан байлээ. Мөн тэрээр шинэ найз залуутай болсон. Түүнийг болохоор Паул Майкл гэдэг юм байлээ. За энэ залуугийн талаар бол мэдээлэл ер нь бол нэлээд цөөхөн байсан. Тэгвэл хэдүүлээ Аманда Байнс ер нь яагаад ийм байдалд орчихсан юм бэ? Үнэхээр хөөрхөн сайхан байсан охин те ийм байдалд хүрсэн шалтгаан нь юу вэ гэдэг талаар ярил л да. Хамгийн нэгдүгээрт болохоор хар тамхины хэрэглээ. 16 настайгаас хойш хар тамхи хэрэглэж эхэлсэн учраас сэтгцэд нь бол маш их нөлөөсөн. За цаашлаад дандаа ингээд тэг хүчтэй хар тамхинууд хэрэглээд яваад бүр өчнөө олон жил ингээд хэрэглэсээр хагаад ийм босон гэж үздэг. Хоёрдугаарт сэтгэл зүйн асуудал. Хүүхэд байхаас ахуулаад ерөн сэтгэл зүйн асуудал байсан. Түүрийгээ тэр доор нь бол эмчлээд тэ мэрэгжлийн хүнтэй уулзаад явах боломж байхгүйсэн учраас энэ нөлөөлсөн гэж байгаа. Гуравдугаарт болохоор багаасаа дандаа өөрөөсөө аах хүнтэй үерхдэг байсан. Сая би хэлсэнчлэн дөнгөж 15 настай байхдаа 19 настай залуутай үерхдэг байсан. Дараа нь 17 настай байхдаа 24-тэй залуутай үерхдэг байсан. Дараа нь 21 настайдаа 34-тэй залуутай үерхдэг байсан. Гэх мэтчлэн. Дөрөвдүгээрт түүний аав нь үнэхээр тэ Амандаг баг багт нь хүчирхийлэл үйлддэг байсан гэдэг магадлал байгаа. За энийг бол хинч баталж чадахгүй байгаа ч гэсэн ер нь хүмүүсийн яриагаар бол аав нь ер нь эвгүй гар яасан биш үү гэсэн яриа бол маш их байдаг. Тавдугаарт бол Амандагийн продюсер байсан Дэн Шнайдер гэдэг хүн түүний сэтгэл зүйд бол маш муугаар нөлөөсөн гэж үздэг. Яагаад вэ гэхээр энэ Nickelodeon гэдэг энэ компанитэй энэ продюсерууд бол маш олон гэмт хэрэгт холбогдсон, хүүхэдтэй зүй бус харьцдаг байсан гэдэг талаар баримтат кино гарсан байгаа. Тэгээд урд нь Nickelodeon гэдэг одоо компани те All That гэдэг шоунд жүжиглэж исэн эмэгтэй бас олон нийтэд гарч ирээд тухайн үед бол хүчирхийлэлд өрчижсэн гэдгийг хэлж исэн байлээ. Тийм учраас All That гэдэг энэ сериалд бол Аманда Байнс бага байхасаа тоглож исэн. Тэгэхээр Аманда ч мөн адил энэ хүчирхийлэлд өртсөн байх магадaltaй гэж ярьдаг. Энэ Nickelodeon гэдэг компани хоёр ч ажилтнтай хүчирхийллийн хэрэгээр бас ял аваад ингэж явсан. За энэ баримтат кинон дэр бол илүү тодорхой гарсан байгаа. Тэгээ та нарт хэлсэнчлэн Quiet on Set гэдэг ийм баримтат кино гарсан юм байлээ. Хэрвээ сонирхож байх юм бол би дараагийн бичлэг дээрээ ярьж өгч болно. Саналаа бичээрэй. Нэг өдөр нэрээ нууцалсан хүн интернетэд Дэн Шнайдер гэдэг продюсер Амандад бол сэтгэл зүйн хувьд маш их нөлөөлж исэн, муу мухай зүйлийг хийж исэн гэдэг одоо постыг оруулсан юм байлээ. За тэр хүний бичснээр болохоро энэ Дэн Шнайдер гэдэг продюсер маань
Амандатай ажиллаж байх үедээ дандаа хар тамхи өгдөг байсан гинэ. За энэ хар тамхиг өгснөөрөө илүү одоо тий бүтээлчтэй одоо зогсолтгүй ажиллуулахад нь бол энэ тусалдаг байсан гэж байгаа. За хоёрдугаарт Аманда өөрийнхөө нөгөө Аманда шоу гэдэг ийм шоуд байсан шүү дээ тий. За энд ажиллаж байгаа хооронд нь Дайн бол байнга Амандатай үерхтийн юм шигтэй араас нь ингээд тэрвэрээ зогсож идэг байсан гэж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд энэ үед нь аав ээж нь ч гэсэн тухайн үед байдаг байсан. Гэхдээ аав ээж нь бол тий охиныгоо хараагүй юм шиг ингээд эвгүй байдалд орчихсон байхад ингээд тоохгүй өнгөрдөг байсан гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ Дайн Шнайдер гэдэг хүн чинь Амандаг насан туршаагүй байхад нь хүчирхийлэл үйлддэг байсан юм шүү гэдэг юм яриа бас гарч илээ. За 3 дугаарт энэ Amanda Show болон тий All That гэдэг энэ одоо хүүхдийн шоунууд байгаа шүү дээ. Тэгээ энд тоглож исэн хүүхдүүд бүгдээрээ Дэн Шнайдер гэдэг хүнд массаж хийж өгдөг байсан гэдэг яриаг бас бичсэн байсан. Тэгэхээр энэ хүн бол үнэхээр хүчирхийлэгч байна. Амандаг баг байхад нь янз бүрийн юм одоо ингээ хийлэгдэг байсан байна гэдэг ийм нэрээ нууцсан хүний пост бас интернетээр нэлээд шуугуулж исэн. Эргээд Амандагийн нөхөр болох Паул Майклийн талаар ярив. За энэ хүний талаар мэдээлэл бол нэлээд бага байсан. За Аманда ч гэсэн ер нь папарацци олон нийтээс нуухын тулд мэдээлэл нь бол ерөөсөө өгөөгүй. За энэ хоёр бол 2020 оны 2 сард сүүгээ тавиад 2020 оны 5 сард Аманда жирэмсэн болсон гэдэг Instagram дээр пост тавьсан байсан. Тэгээ хүмүүс маш их баярлаад баяр хүргээд тэгээ одоо хүүхдтэй болох нэ гэж бодож исэн чинь 2 сарын дараа Амандагийн өмгөөлөгч нь албан ёсоор Аманда жирэмсэн бишээ гэдэг мэдээллийг хүргэсэн байлээ. Ингээд 2 жилийн туршид буюу 2022 оны 3 сар хүртэл энэ хоёроос хамттай байсан. За ингээд 3 сард те яг ээжийнх нь охиныхоо өмнөөс шийдвэр гаргадаг энэ эрхэн дуусаад Аманда нөхөр болох Паул Майклтайгаа хамт амьдрахаар нүүж очсон. За ингэж нүүж очсноос хойш нөгөө ээжийнхэнтэй охиныхоо өмнөөс шийдвэр гаргадаг эрхэн дуусчихсан байгаа учраас Аманда нөгөө интернетэд янз бүрийн бичдэг юм дахиад эхэлсэн. Нөхрийнхаа талаар бас мэдээлэлүүд бичсэн байлээ. Юу гэж бичсэн бэ гэхээр манай нөхөр бол хар тамхи хэргэлдэг. Дээрээс нь за насанд хүрэгчдийн тим төрлийн кино үздэг инээ тэрэгээл дахиад нөгөө янз бүрийн юмнууд ингээд бичээд эхэлсэн байгаа байхгүй юу? За тэгээд дуудлаггүй 2023 оны 3 сард Аманда гадаа нүцгэн явж байгаад баригдаад за тэгээд хүчээр 72 цагийн сэтгцийн эмнэлэгт хүргэгдсэн. За энэ үйл явдлын талаар түүний нөхөр Паул Майкл хэлэхдээ за яг тэр одоо тэр нүцгэн явхаас хэдэн хоногийн өмнө эмээ уугаа болчихсон. За эмээ уугаагүй учраас тэг өвчнөд хөдлөөд тэгээд нүцгэн гараад явчихсан гэдэг мэдээлэл хүргэсэн байсан. Үүний дараа 6 сарын 17-нд Аманда өөрөө цагдаа руу залгаад би ингээд өөрийгөө гэмтэх гээд байна, өөрийгөө ингээд алах гээд байна гэдэг юм дуудлага хийсэн мэлээ. Тэгээ хүмүүс фэнүүд нас нэлээд баярлж байсан. Яагаад гэхээр өөрийн юм сэтгэл зүйн хувьд тэ докторгүй асуудалтай хүн чинь тий ашгүй нэг юм өөрийгөө гэмтэхээс өмнө зөв юм хийсэн байна, зөв үйл гаргасан байна гэж хүмүүс их сайшааж байсан. Ингээд 2023 оны 12 сард Аманда Байнс Паул Сименский гэдэг эрэгтэй хүнтэй хамтраад подкаст хийж эхэлсэн мэлээ. За хүмүүс бол нэлээд сайшаалтай хүлээж авч байсан. Тэгээ Аманда бол за нэг тэгээ YouTube энтер хийгээд тэгээд хүмүүсийн өмнө гараад ер нь дайггүй шүү. Тэгээ хүмүүс бол ингээд сайшаагаа дэмжиж ашгүй дээ гэд бодож ирсэн. Гэвч энэ подкаст нь бол удаан үргэлжлээгүй зогссон байгаа. Аманда юу гэж хэлсэн бэ гэхлээр дараагийн подкастнда хэнийг оролцуулахаа сайн мэдэхгүй байна. Тийм учраас тодорхой хэмжээнд бол энэ подкастаа түр зогсоож байна гэж хэлсэн. Түрүү ярианда би дурдсан Nickelodeon гэдэг компани зөв бус үйлдэлийн талаар хийсэн баримтат кинолох Quiet on Set гэдэг кино гарснаас хойш ер нь олон нийтэд энэ компани чинь ер нь амар болохгүй компани биш үү гэдэг ярианууд нэлээд гараад за TMZ-ийн Амандатай холбогдоод та энэ талаар мэдээлэл хүргэх үү? Таныг үнэхээр энэ компанитай хамтарч ажиллаж байхад нь зөв бус үйлдэл гардаг байсан уу? Хүчирхийлэлд өртдөг байсан уу гэдэг асуултыг тавьсан. Амандагийн хувьд болохоор нэгдүгээр энэ баримтат киног бол үзээгүй гэсэн. За үзээгүй нь бараг дээр байхаа гэдэг яриаг хүртэл хүмүүсүүдийн дунд явж илээ. Яад вэ гэхлээр Аманда ч өөрөө сэтгэл зүйн хувьд нэлээд докторгүй байгаа учраас иймэрхүү юмнууд үзээд байх хэрэггүй байхаа гэж хүмүүсээс зөвлөж исэн. Хоёрдугаард Амандагийн хувьд энэ компани талаар хүчирхийллийн талаар хэлэх зүйл байхгүй гэж хэлсэн байгаа. Тэгэхээр яг Аманда бол өөрийнхөө амаараа энэ компанитай хамтарч ажилласнаас хойш үнэхээр би ийм болсон гэдэг юмыг бол ерөөсөө хэлээгүй. За тэгээд хүмүүсийн бол үнэхээр таамаглал төдий явж байгаа зүйл юм элэ. Одоо болохоор Аманда Байнс маникюрын сургалтанд сураад тэгээд төгсчихсэн байгаа юм билэ.
Тэгээ маникюрын сургуультанд суугаад төгссөн ч гэсэн үнэхээр эрхийн тэр ажиллах эрхийн шалгалт өгөөд тэнцэхгүй бол маникюрч нар ажиллах боломжгүй байдаг. Тэгээд Америкт болохоор мууж муужаасаа шалтгаалаад шалгалт нь бас өөр байдаг ч юм уу те. Зарим муужуудад бол шалгалт байдаггүй ч юм уу, иймэрхүү юмнууд байд юм лээ. За тэгээ Амандагийн хувьд бол энэ шалгалтандаа тэнцэхгүй байгаа учраас одоохондоо маникюрч хийх боломжгүй байгаа гэд тэгж мэдээлэл бол гарсан байсан. Ингээд би өнөөдөр Аманда Байнс гэдэг жүжигчийн эмэгтэйгийн талаар ярьлаа. Тэгээд та нар сэтгэлдээ доор бичиж үлдээгээрэй. За миний хувьд бол нэг их актер шүүмжилж ирэхээсээ илүүтэйгээр ямар өрөвдөлттэй байл гэж санагдчихжээ байлаа. Тэгээд ямар ч нэг өдөр тэ сэтгэл зүй нь бол гайгүй болоод ер нь дайггүй амьдраасай л гэж би бол бодож जैन. Тэгээд өнөөдөр бол энэ эмэгтэйгийн талаар бол нэлээд нарийн мэдээллийг хүргэлээ. Би ч гэсэн бас энэ Аманда Байнсыг те нэг хөөрхөн те цагаан арьстай ийм охин байж байгаа. Энэ яг яагаад ийм шивээстэй ийм сонин царай зүстэй болчихсон юм бэ гэд ингээд боддог байсан. Тэгээ өөрөө ч гэсэн судлаад үзэхэд бас нэлээд сонирхолтой байлаа. Тэгээ бичлэгийн маа дуусал үзсэн танд маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзацгаая. Баярлалаа. Баяртай.